улсын хурлын гишүүн Гомбитогийн мөгцсийг танилцуулнаа. Мөгцсийн гишүүнийг энд дээр сурж байна. Дараа Ёсцүү цахилгаан хариуцлагын банкны орон санд төгөлтийг өнхөөгийн оюун чимэг гишүүн билж гараа. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын тухай хуулийн 8-р зүйлийн 8-1-7, 17-р зүйлийн 17-гийн 3-5 дахь зарл, 26-р зүйлийн 26-гийн 4-р хэсэг, Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны 1-ийн тухай хуулийн 27-р зүйлийн 27-гийн 1-р хэсэг заасныг тус тус үндэслэн боловсрол соёлын шинжлэх ухаан спортын байнгын хорооны даргад нийт төвшлөх тухай асуудлыг байнгын хорооны 2020 оны 7-р сарын 9-ний өдрийн хуралдаанаар хэлэлцээ дараах санал дүгнэлтийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Улсын хурлын гишүүн Жим Готыг Улсын хурлд сонгогдсон ажилласан туршлага, төрийн ажлын мэдлэг, ур чадварыг нь харгалзан тус байнгын хорооны гишүүдийн олонхын сандар байнгын хорооны даргад нэрийг нь дэвшүүлсэн болно. Улсын хурлын гишүүн Мөнгот нь 2002 онд Монгол Улсын сургуулийн нийгмийн хөдөлгөөний ухааны сургуулийг улс төр судлаач, нийгмийн ухааны багшийн мэргэжил 2008 онд Америкийн Нэгдсэн Улсын Джорджтоуны их сургуулийн англи хэлний мэргэжлийн ангид суралцсан төгссөн болно. Мөнгот нь 2002-оос 2003 онд Улсын хурлын дарын албаны албан зохион байгуулагч, 2003-аас 2004 онд Улсын хурлын даргын шатар туслах, 2005 онд ерөнхийлөгчийн тамгын газар референт, 2005-аас 2007, 2012 онуудад Монгол Ардын намын дэрэгдэх нийгмийн залуучуудын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга дэд ерөнхийлөгч, 2008-аас 2012 онд Монголын залуу үеийн хөгжлийн ассоциацийн ерөнхийлөгч, 2011-аас 2013 онд Монгол Ардын намын төв хэвлэл Монголын үнэн сонины ерөнхий эрхлэгч, 2012-аас 13 онд Монгол Ардын намын нарийн бичгийн дарга, 2013 онд Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Өдөр зөвлөлийн гишүүн 2016-аас 20 онд Монгол Улсын хурлын гишүүн 2016-аас 2017 онд Монгол Улсын засгийн газрын гишүүн Монгол Улсын сайд засгийн газрын хэрэглэх газрын дарга 2020 оноос Монгол Улсын хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байгаа болно. Боловсрол соёлын тухайн ухаан спортын байнгын хорооны даргад Улсын хурлын гишүүн Жим Угатыг нэр дэвшүүлснийг хурлаанд оролцсон гишүүд санал нэгтээ дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ боловсрол соёлын шинжлэх ухаан спортын байнгын хорооны даргад Улсын хурлын гишүүн Жим Угатыг нэр дэвшүүлсэн тухай байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шүдэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Одоо ёс зүй зөвлөгөө хариуцлага